Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол аялал. Өнөөдөр бол маш сайхан тоглолтод оролцлоо. Тэгээд ихэнх нь бас сайхан эрчүүл харагдаж байна. Тэгээд бас бүсгүүчүүдийг уриалаад сайхан алга ташлалтаар бэлэг барилаад дээрээс нь сайхан аядуугаа өргөлөө. Тэгээд үнэхээр та нар хүсэн бол тий бүсгүүчүүл бид нар хинсэн билээ. Өөр бас хэлэх үг алга. Ямар ч гэсэн та бүхэн минь сайхан баярлалаа. Нийтийн дуучдын нэгдсэн Тэнгэрлэг аав тоглолт 2018 оны 3 дугаар сарын 16-нд Монгол бүхэн өргөөнд 19 цагаас ганцхан удаа тоглоно.